Өнөөдрийн бүтээл Emot Production хамтран бүтээл ерөнхий ивент төгч Unitel Энэ бол би хин би гэж юу 10 жилийн онд сурагч их сургуулийн гавал а тэгээд бас Unitel компани маркетинг албаны ахлах менежер уг нь би сэтгэл зүйч мэрэгчлээ магистра маркетингаар хамгаалсан нэг үгээр хэлбэл 2 мэрэгчлээ хос нортой хүн хүсэн үсээгүй заавал энэ хоёрын нэг тухай ярих хэрэгтэй болох юм та энэ бол тэхгүй тэр ер нь бол бүтэхгүй нэгэн гол сайхны салаанд менежер хийдэг баг наснаасаа өнцгөрөөсөө гоцорсон найзыгаа би гэртээ байлгадаг байлгадаг ч гэж тээ өөрөө намайг гэртээ байлгадаг юм шиг л ажил шүү дээ гэхдээ яах вэ гой нэрчүүд тэр хинтэ дэмтэй болоод л а харин энэ бол жинхэнэ бүлээн эцэг нэр нь санчир эцэг их нь эрд өнгөрсөн гашуун амтартайч ганц ихчийнхээ хайр халамжид бөмбөрсөөр байгаад эрхийн тэнийг болчихсон гэдэг санчирлаг сайхан сэтгэлтэй хүний Улаанбаатарын мөрийн годамжнуудаас өөлд улаач болохгүй гэдэгтээ би мөрийг тарьсан ч юм хэмээн Ийм л хоёр нөхөр миний иргэн тойронд байж нээлттэй нээлж ойлголтоо өнөөсөөж байна. Аль баг сургуулиас салахгүй хэлчихсэн бидний амьдрал хэдийн нэгэлсэн шин нөхцөлтэй болж байна. Энэ бүхний үгсний учир нь үзэж түмэн та бүхэн өнгөрсөн шинэ жилээр хэрхэн тэмдэглэсэн баянгаа үгүйлэх гэсэн. Хамрын альчаар ойрхон бэлтгэв. Учир нь хөхтэй болсон шүү. Харин юусе дараа хоёр юм. Гэхдээ гоо одоо нэг их хэсэгт уулсан заавлаа. Жохон чичилтэй харин энэ маягтээ. За за гүрид. За тэгсэн. Йоо. Хаа. Бэст. Уурай чи зөв норгол доо. Гүй одоо энэ хуурай гараа зүгээрээ. За за. За. Зүл зүл гээ. Йоо. За. За за. Йоо. За. Йоо. За. Йоо. За. Йоо. Бэст. Йоо. Янаа. Зураа. Йоо. Чад өвдтэй ба хайш. Үгүй ээ хоцогч. Цоцогоод. Сэнгэр мөрөө цаацуул яах юм? А юу сүртэй? Үн сүртэй, сүртэй үлгүй яах юм? Чи гэртээ байгаа юм шиг битэд аваад нэжээ. Бүлбүлээ яаж таар? Пас мос авчих юм уу? Яа хог тариад байгаа юм бэ? Ха? Бит хитаагаар гараад төө. Өөрийнхөө гэртээ байгаа юм шиг битэд хүнлөө асаад ий тээ. Оо хоо, чек хогод. Энэ талайн гэр юм уу бас? Заах тээ. Өнөөдөр миний баярын өдөр одоо би баярлал явж штий. Нац юу юм? Гадрын дэваж явлаа найз. Ха? Юу юм дэрн? Гадрын дэваж явлаа. Аа чи хайнаа нь өгч юм уу? Тэ. Хайнаа нь явж оноо гаргая болохгүй юу? Аа. Тэ чи. Хайртайгаа. Яа, энэ хараа. Аа. Долготой өгч юм уу? Долгоч намайг хайчихсан шүү дээ. Зодол хамардаа явуулсан чи мэдчих юм уу те? Мартчих юм уу? Эй дээ. Өөрийнхөө жинхэнэ хайртай юу? Саруул. Саруул гэж хин. Оо, энэ дэлхийн хамгийн сайхан сэтгэлтэй биш үү? Царай муутай ч гэсэн сэтгэл сайтай билээ. Санаа муутай нэг нь айгуу дээр билээ. Үгүй ээ, хэрэгтэй тэгэрэг чи. Энэ арууг хамгийн үнэтэй шүү дээ. Тэгвэл энэ дэлхийн хамгийн сайхан сэтгэлтэй биш үү? Май. Алуу? Энэ талбыг найзтай хамт өглөө шүү дээ. Тэр одоо яг утаатай одоо нагаартай ингээ утаатай угаартай ингээ аа хүндээ таатай дискэ байж байгаа. Найз энэ хайнаад аа халуун хүн дээр наран шаруулаа. Тэрд хүлдүү мандрийг арилгаад ээ гэж тэр чигээр байж байгаа. Би тэнд хайнаад нисэн нисэн халуун хүн дээр далайн хэрэг хараад аа хаарда гүүд уух юм аваад ирдэ гэх. Тгээ байж байгаа юм дээ. Ой хой. Би тэр чигээр ажил хайнаа юм заяо. Энэ арай. Хойд хайнаа юм. Нэ юу хараа? Үнэштэй. Иймэрхүү юмд яваад байгаа юм чи хоёлаас явж болд юм байна үстэ. Иймэштэй хараа. Хоёлаа шинжилэр хайнаанд байна гэж боддоо чи. Хайртаг амралтын жолт байх юм шиг ихтэй зөндөөх мөрөөдсөн штэ ямар гоё. Би атаалтай чи. Чи атаалч байгаа штэ. Гүү. Би айл ир хайнаанд явна гэж бодсон байсан чи. Чи сая атаалсан даа тэгсэн мэт тэ чи. Нэ чи ата. Байна уу? Оо. Яндган байна. Ямар хоцортой бэлдээл байдсан шүү дээ. Аа. Илгүй байт юм би хайртай. Хойлоос хамгийн гоё газар буунад шүү дээ, тэ?
Оо, биш та явахгүй бүх юма бэлдсэн. Хайртай шүү. Хойд энэ дэлхийд бүх ад жаргалыг хуу хамаад хоёрыг аваад. Ой, ой, та хоёр одоо бүх ад жаргалыг авахгүй бид хоёр яах юм? Ари эргэн ирэж ёо. Бид л мутуу мэт зугаа. Йоо. Тэр нь мутаа чи. Чи ямар муу хатарх вэ? Чи хатаргаж үгүй юу? Ой, юу хатарх вэ? Миний ажил хүн хатарх гэв нэ? Тийш үү. Таны шинэ байгаа болохоор Монгол улс хүчгүй байхгүй. За яваа нэгэндээ үргэлж хатарх. Дээс татгаад би цай явж болохгүй юу? Би хайнаа явж болохгүй юу? Би чи хатарх зэрэг. Би одоо хайнаа явлаа хэлэн дээр. Аа ла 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 ла. Би тэр чи явах юм чи дээ. Чи өөр ах зэрэг юм даа. За за би явлаа. Оо хараа би чамаа гаргаж ий. Хайч. Тэг. Хайнаа нь явах гэтлээ хийлээ. Хөөе. Оо та юу вэ? Юу вэ? Тэ цай надад. Явах гэж юм уу? Явах юм уу? Найс нэраа оройтчлаа. Энэ багаас үсээ ба цэвэрлэлтэй. Чи одоо юугаар томд уурсах болох юм чи? Санал дээрээс босолтой чи. Аа дүн дэсчих юм уу? Зайха. Энэ айсэр үнэхээр сэндисэн залуу юм аа. Манай санчны найзхан чинь хөөрхөн бэлхэн шүү. Яаж манай санчныг тавшив? Үе яа, мэдээ минь яарэ. Хөөрхөн штэ. Би хөөрхөн нэ мэдэн штэ. Чи одоо? Зас яаста? Би гараад байгаа. Суут. Ой, чек унаа шилдэ. Оо, тэрдлээ. А суут. Ярэт та. Яат чи бичи. Яаж хийж дээ. Хоёроо. Энэ жил бид гурвын. Могоо жил. Могоо жил ямар ч хамаагүй. Энэ жил бид гурвын найзлах тохиолдлын 20 жилийн ой болох гэж байна. Тийш. Оо! Хайртай шүү. Хайртай шүү найзуудаа. Тэмдэглэе л та. Тэмдэглэе. Бид нар найзлах тохиолдлоо хэр их удаан өнгөрсөн байх юм. Харин 20 жил үе. 20 жил үе. Тийм ээ. 20 жилийн хугацаанд бид гурав яасан байх нь вэ? Ариясо. Найд их нөхрөлсөн байх нь шүү. Ойлгож байна уу? За тэгээ найд чинь. Энэ жил бол 20 жил болж байна. Дээрээс нь шинэ онц гарч байна. Энэ шинэ оныг заамаа 20 жилийнхээ ойн баярыг хоёр найдтайгаа хамтдаа. Газрын диважин хайнаанд очиж огтгаар боллоо. Тийч нь энэ вэ? За ямар уу? Аа? Үний ярэх юм. Юм байлгүй яах вэ? Залт онгосын тэмцээчд хоёрыг регистрээр нь бичээд нэр усаалцсан дахиадсан байгаа ч гэсэн аралтаа. Энэ чинь мөр аль сарын өмнө ажил дахиадсан байхгүй юу? Энэ чинь ингэ тэмдэглэл хэрэгтэй юм байгаа штэ. Тэгээ яг хөтэ найз нь урд урдны шинжилүүдээр ажил ажилгээ та хоёртойгоо бол шинэ он гаргаж чаддгүй юм штэ. Тэгээ тэр гимээ цайруулад би урд нь юу гэж амлаж ялаа. Та хоёрыг аваад гадаад руу явна гэсэн бол явна. Чи би чи төгөлдөр штэ. Амлалтанда хүрсэн байх нь штэ. Яасан байх нь? Амлалтанда хүрч штэ. Чи ойлгож байна уу? Тэгээ мөр төрүүлэр санаа зовлтгоо заяа. Найз нь бүх Яаги хоёр найзгаа дагуулад 100% даана. Чи би өнөөдөр ажилласаа 6 сарын цалингаар шалгуулж штэ. Тэр мөнгө бүгдийг аялал руугаа зориулж байгаа. Гурлаараа хамгийн үнэтэй онгоцолно. Хамгийн үнэтэй зарчим бодлого. Хамгийн үнэтэй ресторан хоолно. Бодлоо. Гоё гоё штэ. Гэхдээ чи чи ажилтай хүн ажил уучлаасаа чөлөө аваагүй штэ. Ойлгомжтой ажилласаа чөлөө авчих штэ. Тэгвч яах юм бэ? Юу гэсүг юм бэ? Чи 20 жил болж байна. Дээрээс нь шинэ жил болж байна. Зүгээрээ тэрэн дээр аялал санаа зовлох гэж байна. Төрчээрээ баярлах гээ юм шил тээ. Оо баярлалаа. Баярлалаа яах вэ? Ий байж үтээ ча. Баярлалаа яах вэ? Хоёр дараа тэний тэрээд баярлах гээ л байгаа. Хайнаа явах юм. Хайнаа жүтэн ажилла. Яа чи ирэхтэй. Чи бодто талаа ирээд тээ. Далаан давалгаад зөөл ирээд буцаал гуруула илсэн дээр усны хувцтайгаа гүйлдээ. Тэр нь удаасраа. Танчиг барьж аваад ус руу шидээд аа ямар гоё үстэй гоё гоё за бүр найзууд та баяр хүргэе үнси хорин жилийн баяр минь за баяр минь тооч та хамт хайнаа явах шиг сэтгэл бүр хөдлөж шүү айгуул одоо шүн нойр гоё найз баярлж байгаа үстэй баярлж байгаа хайнаа явах нь үстэй яа юу яа
найдын уулсаасан дараа төлөө. За. Аард ажил ихтэй дээрээс нь онцлогоо тийж мэдээг авах гэсэн нэг ажилтай юм даа шүү дээ. Баярлаж байгаа. Баярлалаа. Хайлан, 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 хайлан. Тоо таач байгаа би баярлаж байгаа юм чи даалгуулж байгаа та хоёр бол бүр их баярлаж байгаа. Баярлаж байна. За за хэлий. Баярлал сэтгэлээ сонсөө. Хайлан, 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 хай. Хай яста. Ямар балаа юм бэ? Ингээд давхцаалахтай байд юм ээ ч дөө. Чи би энэ зүйл дээр түрүүхэн хамт юу гэж хэлээ үстэй. Чи жоо найч болох ч үстэй. Тэж дээр. Оо би юу ч хэлчихтий. Одоо хэлгийн юм надад өгдөрч бөө юм болно ач ингээд. Ач хайнаа яваа гэж дипле тавцсан байж байгаа. Чи түрүүн зүг зүгээр суудсан би хайнаа яваа гэж. Аа тэгээд би тавцсан хайчих яваагаа хайнаа яваа гэж. Гай явчих дээ. А то өөртөө хоц билгэж байгаа юм чи. Чи одоо тэрэнд хэлэх юм бол бүур. Чи найз өгдөг гондомоор байгаа мó? Аа? Чи яа баlaan? Хэлэж. Чи хэлчихвэл чи анханаас орж ирээд би хайнаа нь явлаа найз өгдөг. Тэгэхээр чи би ямар санд барьцаад явах гээд хэлчихгүй юу? Чи бод. Бид гурав яваад яах вэ? Гурав ирэхдээ. Зүг. Чи тэнэг. Даа яах вэ? Баран ирчүүдээр гоё явна гэж. Яа ирчүүдээр яста гоё явна даа. Хайнаа. Чи чи түүний цаг хамт энэ амьдчаар хэлчихдэг. Чи би л хөтөл чи би тэмш. Би мангар. Чи эсгүй чи. Одоо би хэлэх юм уу? Хөө. Ой яс уу хөөдгүй гараа өөй. Хүний гараар могоо могоо мөрөөлөх чи хэлчих өөй. Чи битэн чичгээд ийтал. Хөө. Чи чичгээд ятчих юм уу? Чи яг л чичтэй яаж юм бэ? Шүү араа та өөрөө ийм бэлээ тавтай юм. Чамаа чичтэй та чамаа чичгээд өөрөө чи наасан бохоо. Гэй тач. Оо оо мирай. Чи багт та. Та байлсаа хоол багач чи тааш. Тэр нэг нэг тавчихгүй. Ой. Адана нас намба болсон. Үгүй үгүй чи жаав. Эй дахгүй. Аа, хайнаад яваад тийм очиод яа хоёр тийм чинь төсөөлж юм бодоод удаатлаа байгаа юм шиг. Баярлж байна уу? Баярлж байна. Хаттаа баярлж байна ёо. Үгүй ээ чинь. Найд тоо таарч байгаа юм. Хайр баярлж байна. Баярлж байна. Тоо гай бохторно. Яа чи дээд бүх юм хаяа гоёлаа. Би тоого батал та бүгдийг хаяа. Угаасаа гороо тийм очиод юм. Алаа бүх юм гэж утга ийм тийм яг ядраа матра бүх юм асах байла за гоё байла гороо гоё яваа чи хэлээ гэж хэлсэн юм зөв ихгүй яа гэж чи өөр юм яриад байгаа юм чи хэлээч чи чи эцэсээ Ни дургу байгаа биш үү яв. Хайран дээр зүгээр мараа хийж байгаа юм байна. Тас орны биш ямар байх вэ? Хайран. Ни яв дургу байгаа биш үү та тэгээ. Дургу байна. Чи яв дуртай байгаа. Энд яв дургу байгаа биш үү? Ни дургу байх гэж байгаа. Баярлалаа би дургу байна. Энд дургу байж юу? Би яд яв. Эй чина. Чи дургу үстэй бай. Чи тэт оч. Чи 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 Тэгэхээр хитэж хагадгүй хөдөлгөж өлчихвэл хитэ хараа. Хагадгүй хөдөлгөв. Гүгүү нэрлэе хараа тэрний ахаар би харин чамтай хамт ирэх чадхааргүй болчлоо л гэдэг. Тэгэл жагах нарны доор чи таар хамт алхаа. Өө имэрлэе нааша хараа л та. Аа. Би чамд юм хэлээд нь штэ. Аа. Би харин удаа чамтай хамт ирэх чадхааргүй болчлоо гэж хэлж штэ. Ягд. Ээ, цэгүү төгөл төр хоёрт би энэ жил шинжилэн хамт өнгөрөөнгө гэд амарсан байсан. Би тэрийг таг мартчих. Тэгээч төгөл төр харин цэгүү үүдэг төлөвгөөр бүр хайнаа нь гонхсны хэн болсон бэ? Араагүй л үгүй. Гү нэри. Тэгэд төгөл төр чинь бүр өөрөө сэтгэл гаргаалгүй гэл ингээл явсаар байгаа юм гонхсны дэс авсан байна. Тэгээд бид гурван энэ жил үерхсний 20 жилийн ойлцоо мөн л болсон. Чи яста намайг өстөө уучлаарай.
энэ жил анх удаага хайртай хүнтэйгээ аялдаар явна гэж хэтэрхий